За, өглөөний мэнд. Өглөөний мэнд. Өглөөний мэнд. За, амралтын өдөр болсон байна. За, бид юу за гэж. Бид дөрөв влого хийх гэж байна. За, өнөөдөр юу хийх вэ гэхээр Хүслэнгийн зурсан зурагнууд, хийсэн зүйлүүдийн одоо үзэсгэлэн худалдаа гаргаж тэндээс нь худалдан авалт хийнэ. За, тэгэхээр хоёр эхлээд үзэсгэлэн худалдаа хийнэ. Миний хүү 7 хоногийн туршид ерөнхийдөө зураг зураад, цаасан оригами хийгээ тэгээд тэрийг бид хоёр зарна. Бид хоёр болохоор тэрийг 20 цент, 10 цент, 1 доллар, хамгийн үнэтэй нь 1 доллар хүрнэ. Тэгээд худалдан авалт хийнэ. Худалдан авалт хийнэ өнөөдөр. Хүслээ аль болох олон зураг зурахын тулд тайлбарлаад яагаад энэ зураг нь гоё гэдэг талаар хэлж өгөх ёстой, тийм үү? Чи бид хоёрыг автал тайлбарлах ёстой байхгүй. Хэрвээ автал тайлбарлахгүй бол бид хоёр за авахгүй ч магадгүй. Авахгүй ч магадгүй шүү Хүслээ. Окей. Окей. Зүгээр үстэй. Чадна үстэй. Окей. За, одоо Хүслээ юунд орцгооё? Нөгөө үзэсгэлэн худалдаанд орцгооё тийм. За, үзэсгэлэн худалдаанд орцгооё. За, тайлбарлая худалдагч. За, эхлээд аав зургнуудыг харуулад бай за. Ямар зураг зурсан байна вэ? За, эхнийх нь бол машин байна. Ямар загварын машин бэ Хүслээ? Энэ Яг Энэ болохоор Porsche гэд. Porsche гэдэг машин. За. Тэгээд энэ болохоор аймар хурдан. За. Тэгээд энэ болохоор аймар хурдан. Тэгэхдээ энэ машин болохоор ийм жижигхэн юм ойрхон байдаг машин. Уралдааны машин. Уралдааны машин. Тэгээд энэ машин болохоор хэдэн хурдыг хэлж байгаа. Аа, хэдэн хурдтай вэ гэдгийг энэ хэлж байгаа юм. Хэд гэж байна? 20 гэж байгаа. Аа, за, 20 гэж байгаа юм шүү дээ. За. За. Окей. Тэгээд нэг юм бичсэн байгаа. Тэгэхдээ би болохоор ингэсэн худлаасаа бичиж байгаа юм. Худлаасаа бичиж байгаа энэ дээр үү? Аа, энэ дээр нэг худлаасаа нэг юм биччихээд арилгацсан юм биш тийм ээ тий. За. Окей. үнэхээр гайхалтай гоё машин байна. Ямар хурдан. Дээш онгод юм уу миний хүү? Энэ бол Онгоц шиг юм биш үү бараг. Бараг онгоц шиг машин юм шүү дээ. Аймар давхив. Аймар давхив ч гэсэн аюулгүй юу энэ машин яг? Уралдааны нөгөө газар уралдаж байгаа болохоор зүгээр. За, ойлголоо. За, дараагийнх нь болохоор энэ байшин юм уу? Тийм. Энэ болохоор нэг гараж байхгүй юу? Тэгээ машин хийж болно. Машин яаж болно? За. Тэгээд энэ болохоор аймар гоё гэр. Тэгээ энэ хаалгатай энэ болохоор бариулан онгойлгодог. Энэ хоёр болохоор цонхон. За, дараагийн зураг юу вэ? Дараагийн зураг. Энэ болохоор dragon. Вау. Ямар гоё юм бэ? Dragon юм уу? Аха. Ямар аймар юм бэ? Яа. За, dragon чи яаж дуугардаг? Луу гэдэг байхгүй монголоор. Луу. Аа, луу яаж дуугардаг юм? Болохоор динозавр шиг roar хийдэг. Аа, Dinosaur roar архирдаг юм байна те. Архирах гэдэг байхгүй юм. За. Архирдаг юм биш үү? За. Гоё юм аа. Тэгээд энэ болохоор нисэж байгаа. Тэгээд энэ болохоор snake шиг хэлж нөгөө хэлтэй гаргачихсан. Тийм шүү дээ. Аа, snake шиг хэл юм шүү дээ. Аав нь гал юм гэж бодсон шүү дээ. Луу чинь гал гаргадаг лөө? Гал гаргадаг. Гал байж магадгүй. Гал байж магадгүй юм тий. Би яасан жоохон мэдэхгүй байхгүй. Аа, За. Үе энэ. За, яана миний хүү ирлээ. За, зүгээр нэг санаа зоволтгүй дүү нь үзэж чинь за. За. Тэгээ энэ болохоор аавдаа өгсөн нэг. Вау. Аавдаа зориулсан гэнэ миний хүү. Вау, number one dad гэж байгаа шүү дээ. Баярлалаа. Ямар гоё юм. Тэр болохоор present болохоор free шүү. Яа, энэ болохоор free. Бэлэг учраас үнэгүй юм байна шүү дээ, тий? Аа, за, баярлалаа миний хүү. Ямар гоё өгөөмөр юм бэ. Ямар гоё юм бэ. За. Ёстой гоё өнгө мөнгөтэй юм. Тэгээд одоо origami Сонирхолтой. Окей, origami шүү дээ. Дэлхийд даяар шүү. Шувуу болохоор нисэж байгаа, ингээд далавч байгаа, ингээд нисэж байгаа. Аа, за. Тэгээд энэ болохоор нэг ус ууж байгаа байж магадгүй. Ус ууж байгаа гэж магадгүй юм байна тий. Аа, за. За, окей. Дараагийн амьтан нь юу лээ? Dragonfly. Dragonfly. Wow, наад чинь монголоор миний хүү сон гэдэг шүү дээ. Сон. <gasps> Яг тийм биш үү тий. Яг мөн биш. Миний хүү бариад үзүүлдэ өргөөд авлаа. Энэ болохоор хоёр дөрөв ангитай. Аа, дөрвөн ширхэг далавчтай байна тий. Тэгээд юу Аа, ястай гоё. Өө зөв ийм эргүүлээд буруу харсан. Буруу харсан. Энд байсан. Ийм байх. А, ийм байх. Ээж нь буруу харуулад байсан. Ингэж биш. Ингэсэн ч болох. Наа чинь зөв юм шүү дээ миний хүү. Аа, тийм үү? Тийм. Мэддэг биш. Үгүй, буруу харсан, зөв юм. Хүслэнгийн зөв юм байна. Тийм үү? Нөгөө тийш эргүүл. Аа, Ийм байдаг хүслэнгийн зөв юм шүү дээ. Тэ? Ийм байдаг байхгүй юу? Аа, ээж нь буруу харчихсан. Окей. Наа чи өстой гоё болжээ. Үнэхээр тасархай. За, миний хүү turtle тайлбар. Одоо энэ болохоор sea turtle. Оо, далайн яс. А, биш. Зүгээр turtle. Зүгээр turtle юм уу? Тэгээ энэ толгойн тэгэхдээ би санаандгүй cut хийсэн. Оо, толгойг нь. Аа, толгойг нь жоохон зүссэн биш үү? Тэгээд хөл нь. Аа, за, хэдэн настай юм бэ? Turtle чи аймар Урт насалдаг. Мэлхийж, яс мэлхийж аймар урт насалдаг гэсэн. Тэгээ би бол 284 би чи магадгүй. Энэ миний хүү bunny те. Туулаа энэ араа. Үөө, тийм биш. Хажууд нь харуул дээр нэр. Тийм биш. Элдэн чихтэй. За, bunny гаа танилцуулъя миний хүү. Энэ болохоор bunny, тэгээ энэ болохоор жижигхэн гарнууд хөлнүүд нь. За, гараа гар нь тийм байж шүү дээ, тэ нэр. Тэгээд болохоор чихний дотор нь нэ. Өө, яг тийм биш. Ямар гоё гарсан юм бэ наа чи. Тэгээ энэ бол хамар нь. Аа, за. Одоо зарах юм уу? Нэг жоохон доош орчих. Энэ нар энийг үзүүлнэ шүү дээ миний аяа. А, тийш. Доор ах юм биш үү? Окей. Энэ яадаг юм билээ? За, харуулъя. За. Миний үгэнд гоё юм байна. Ингээл байж ийсэн аа. Гэнэт яадаг лээ ч. Пикачу гарна. Пикачу. Ваа, дотроос нь гараад ирж байгаа юм байна шүү дээ. Тийм. За. Энэ болохоор монстр гэсэн чинь За. хүн дотор гарсан. Үу. Аман дотор байгаа хэрнээ миний хүү юу гэлээ? Ам дотор байгаа хэрнээ аймар happy байгаа тий. Тийм. Тэгээ энэ болохоор wing нь тэгээ энэ гар нь Тийм биш. Тэгээ энэ шүд нь. Шүднүүд нь юм байна тий. Тийм. Вау. Тэгээ энэ болохоор гэдэс нь. Өө, гэдэс нь юм уу? Окей. За, одоо авч хоёр нь ярилцсанаа. Эндээс аль алийг авах вэ? За, энэ free гэсэн тий. За, тэрийг бол аавдаа бэлэглэсэн учраас аав авна. Баярлалаа. Тараа. Дара дан дан дара дан дара дан. Яагаад байгаа юм бэ? Аа, баярлалаа. За. Окей. За, миний харьд хамгийн их таалагдж байгаа нь аль вэ? Би энэ гэрийг авлаа. Надад энэ гэр гараж маражтай тэгээд бүх юм шийдэх аятайхан. Энэ болохоор 50 cents. Өө, жоохон үнэтэй юм уу? Өө, за. За, би сулчуу. Сулалчих уу? За. Сольчих уу гэж. За, сольчих. За, хэд гэж бодсон тэгвэл миний 50 cent-ээс жоохон багас. 1 cent. 1 cent юу тэгэж арай. За, ээж нь энийг 50 cent-д нь авъя за. Ингэдэг байхгүй юм. 50 cent гэх юм бол за яг гоо би чамд тэгвэл нөгөө 45 өгнө гэдэг байхгүй юу? 45 төгрөгийг жоохон жоохноор буулгах хэрэгтэй байхгүй юу? Миний хүү шууд 1 cent гэх юм бол миний хүү ашиггүй болчих шүү дээ. Тий, цаасныхаа, харандааныхаа, цагныхаа юу гарах. Тийм шүү. Тийм учраас баг багаар буулгах хэрэгтэй шүү. За, надад бол биш шүү дээ. Одоо гоё 50 cent-ээр За, ээж энийг 50 cent-ээр энэ зураг дуудлага худалдаанд авах гэж байна. За, өөр үнэ хэлэх хүн байна уу? 1 2 3. Зарагдлаа. За, зарагдсан шүү. За, энэ байшин 50 центээр зарагдсан байна. За. Одоо За, аав нь шүү дээ. Аавд нь хамгийн их таалагдж байгаа нь юу вэ гэхээр надад энэ луу шүү дээ аймар супер санагдаад байх юм. За, энэ луугаа хэдээр зарах вэ та? Аймар гоё байх болохоор $1 гэсэн. Яа чи арай тагчгийн алдаа хийж байгаа байхгүй. Гоё аймар гоё гэж хэлээд энэ 1 доллар болгочлаа шүү. Ястаа сэргэлээ. $1 гэж юм байна те. Яг бол аймар гоё харагдаж байгаа болохоор. Тийм үү. Гэтэ их гоё харагдаж байна л да. Тэгээ дээр нэг өөр амьтан байгаад байх юм. Могой л харагдаад байх юм. Үгүй нөө Frozen тэгтээ би болохоор Зургаа больсон юм байна. Больсон. Тийм үү. Тэгэхээр би ингэж бодоод байхгүй юу. Дээрээ нэг жоохон илүү юмтай байгаад байгаа болохоор 1 доллароос жоохон хямдхан өгж болох уу гэж бодоод байгаа байхгүй юу. Жаа их болох ч юм. Хямдхан гэдэг чинь бага болгож өгөөч. Сэл жоохон. Юу юм? Үгүй энийг битгий тоо за. За. Тийм шүү дээ. Яг зөв хэллээ шүү дээ. Миний үг нь зөв шүү дээ. Яг бол би бол санаандгүй би юм. За, тэгэхээр би аавныхаа зургийг харахдаа дандаа ингэж хараад байгаа юм уу? Үгүй энийг cut хийж болно. Аа, бас cut хийж болох юм байна те. За тэгвэл ойлголоо. Аав нь 1 доллараар энэ зургийг чи авъя. Авъя да, авъя. Энэ үнэхээр тасархай зурсан юм байна. Тий. Энэ болохоор бүр гоё болохоор тийм 1 dollar биш. За. Энэ болохоор 5 cents. 5 cents. 50 cents-ээр зурна хөө арай Аймар гоё. 50 cents. За 50 cents юм уу те? Okay. Аа 50 cents. За авъя да. Энэ чинь ингэж гоё мөнгө оруулаа будсан. Тийм те. Окей. За энийг 50 cent-ээр энийг 1 доллараар авах нь шүү дээ. Тэрийг 50 cent. Тэгэхээр хэд болж ийн гэсэн үг вэ? 1 dollar. Нийлээд нийлээ 1 доллар, энэ ахиа 1 доллар ингээд 2 доллар боллоо шүү дээ миний хүү те. 2 dollar. Oh. Окей. За одоо энэ доороос авах юм байна уу? Харцгаая. За надад энэ гоё энэ чинь шувуу те. Тэгээд бас энэ flower нь гоё болохоор Flower нь гоё. Тэгээд дээрэс нь надад энэ гоё хайр сэтгэл бэлгэдэж байгаа болохоор би авлаа. Ахиад надад нэгийг хийж өгөөрэй тэ хос болох чи за. За. Хэдээр авч байгаа юм? Энэ хэдээр зарах юм нөхөө? Энэ болохоор бүр гоё болохоор no 1 dollar. No 1 dollar. Okay, thank you. За хэд? А энэ болохоор 5 cents. 5 cents арай хямдхан юм. За тэгвэл 50. Okay, 50 cents. Okay. За би юу сонгомоор байна гэхээр би бол энэ dragonfly сон нөгөө монголоор нөгөө сон гэдэг чинь. Гоё юм. Хурдан ш тэр чинь. Аймар хурдан уу. За энэ ямар үнэтэй бэ? Энэ Энэ болохоор 10 cents. 10 cents. Ooh, it's very cheap. Аймар хямдхан юм байна шүү дээ. Тэгвэл би авлаа, шууд авлаа шүү. За тэр. 10 центээр авлаа. За би тэгвэл Deal. энэ гоё туулайг авлаа яагаад гэвэл Аймар гоё юм бэ. Хөөрхөн болсон болохоор. Тэгэхээр тэр чинь 50 cents ш. 50. Oh my god. Яг л аймар гоё болохоор. Тэгээд дараа нь болохоор энэ гоё урт ээж нь урт наслахыг бэлгэдээд юм гоё юу авч. Тэр чинь болохоор тийм их биш. Оо за ашгүй дээ. Тэр чинь болохоор адилхан just 5 10 cents. 10 cents. Thank you. За энэ ингээ минийх, энэ минийх. За энэ надад болохоор энэ надад их таалагдж байна. Яагаад гэвэл ийм мангасан дотрын ам дотор байгаа мөртлөө ийм happy яг болохоор ямар ч тохиолдолд өөрөө гоё аз жаргалтай байх ёстой гэж бодоод энийг авчихна. Тэгвэл За. It's тийм их биш. Аймар жоох. За. Зэрэг. Аа зүгээр ээ чи өмнө хэлээ. Ингээд байвал чи миний хүү яаж мөнгө олох юм бэ? За. Өөрийнхөө хийсэн юмыг үнэлэх ёстой. Үнэлэх ёстой. Миний хүү өөрийгөө 15 cents. 15 cents. cents. Okay. За би 20-гээр авъя. Энэ үнэхээр гоё болсон болохоор. 20 cents. Вау. За энэ хүү юугаа бодох нь дээр зурагнууд дандаа нийлээд 2 доллар болсон 2 доллар. Тэгээд энийг бас зар. Энийг бас зарах юм уу? Боксыг Энэ гэхдээ жоохон дотроосоо гарч ирэх. Ингээд юу юм шүү. Энэ жоохон хэмжээ алдсан юм шүү. Тийм ээ. Тийм ээ. Тэгэхээр энийг хэдэд өгөх юм бэ? Энэ гарахгүй бидний нийлүүлж ингээд Хоёр болгочих юм уу? Жижигхэн юмаа хийгээд том болохоор Аа за. Ингэчих гинэ. Энэ хоёрыг таглах хэрэггүй гинэ. Зүгээр ингээд том юмаа ийшээ хийгээд жижиг юмаа ийшээ хийчих гинэ. За. За тэгвэл энийг нийлүүлээд Одоо энийг Пикачу бүгдийг нийлүүлээд за 2 долларт авъя тэгэх үү? Тэр энийг Бүгдэнгийг нийлүүлээд. Энэ жижигтэйгээ нийлүүлээд ингээ бүгднийг нь 2 доллар. Энэ эднийг бас оруулах 2 доллар. Тэгээд нийтдээ хэдэн доллар болж байна? 2 2 2 дээр 2 хэдэн хэлв. А 4 4 доллар. А 4 доллар. Тэгэхээр энэ бүгдийг ингээ нийлүүлээд 4 доллар авъя. 4 dollar? Yes. Oh my god, that's so much. That's much. Миний хүү аймар их хичээсэн учраас тэгж байгаа. Тэгээ 4 доллар чи их мөнгө шүү дээ. Бүгдэнгийн 4 доллар авъя. Энэ хүү мөнгө аваад хаашаа эхэллээ? Энэ юу руугаа ирэх гээд байгаа лээ баярлалаа. Ийшээ ирэх гээд байгаа тий. Хоёр унтаа тэгээд би хоёр унтаад хийж уран бүтээлээ хэлэх үү тий. Тэгэхээр дахиад хий. За. Окей. За дуудлага худалдаа амжилттай боллоо. За баярлалаа. Баяр хүргэе, баярлалаа. Гоё үйл ажиллагаанд орсон. Гоё үйл ажиллагаа зохион байгуулсан. Хүмүүстээ баярлалаа. Та хэд маань бас хүүхдтэйгээ ингээрээ. Тэгээ хүүхдүүд маань аймар дуртай зураг зурах юм шиг байна. Дээрэс нь бас бяцхан 8-ны ухаан суралцаад байна шүү дээ энэ чинь тий. Та ийм үзэсгэлэн худалдаа хийсэн бол бид хэдтэй бас хуваалцаарай. Миний хүүхдүүдэд юу гэж захимаар байна? Ээж аавынхаа дуртай юмыг хийгээрээ, тэгвэл илүү сайн зарагдана гэж хэлчих юм. Нөгөө илүү тийм их мөнгө байж болохгүй шүү. Үнэтэй байж болохгүй шүү. Үнэтэй байж болохгүй, тэгвэл шуналтай шүү. Аа, шуналтай. Тэгэхээр жоохон бага мөнгөөр зараарай. Зараарай. Тэгвэл хүмүүсүүд нөгөө зарахгүй шүү. За, ёстой гоё зөвлөгөө өглөө шүү дээ. Окей. Баярлалаа. Баярлалаа. Баяртай. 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 Баяртай.